Үзэгч та бүдгийг хоороо амглан галтхая. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөр тав гаригийн дугаараа үзүүлж байна. Эхлээд өнөөдөр үзүүлэх зарим мэдээний товч агуулгатай танилцсан уу. Ялх үетэй хийгээд тусгаарлах явцдаа хүний эрх зөрчсөн үйлдэл холбогдох албан тушаалтнууд хариуцлага хүлээнэ. Үндсэн хуулийн цэц хүйсээр ялгуурлахын эсрэг шийдвэр гаргалаа. Улсын хурлын баталсан хууль цэцэд ийхүү бүдэрчээ. Монгол улсын иргэлэгчийн сонгуулийн санал авах өдрийг 6-р сарын 9-ний өдөр гэж тогтлоо. Өнөөдөр коронавирусны халдварын 32 шин тохиолдол нийслэл бүртгэгдлээ. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэрэнгүй цагийн хурдаас үлээ авч үзнэ үү. Дөнгөж төрсөн ялх үетэй бүсгүйг хүүхдийн хамтаар тусгаарлалтан жилжүүлэхдээ хүний эрхийг бүдүүлгээр зөрчснэг олон нийтэд бухимдаж хүлээж авлаа. Өнөөглөө ихэлсэн иргэдийн эсэргүүцлийн жагсаал орой хүртэл үргэлжиллээ. Иргэдийн бухимдал хахир өвлийн хүйтэн дээр ялх үетэй 19 настай бүсгүйд гаргасан эмнэлгийнхний хүйтэн сэтгэл байсан юм. Нийслэлийн өргөө амарч газраас коронавирусны халдвартай иргэнийг халдвар төвчин судлалын үндэсний төвлөө шилжүүлэхдээ эдгээр эмнэлгүүд хууль журмаа мөрдөөгүй үүнийг ч эрүүл мэндийн яам хүлээн зөвшөөрч байна. Цаасан дээр буусан хууль журмыг мөрддөггүй байдал хүний эрхийн зөрчил үүсгдэгэ гэж судлаачид хэлж байна. Монгол Улсын эрүүл мэндийн салбарт дүрм заавар мөрддөггүй хариуцлагагүй байдлыг илрүүлгэсэн нэг баримт бол өчигдөр орой дөнгөж төрсөн эхнэрийг хөсөлт рүү тусгаарлах үйл ажиллагаа байлаа. Өнөөдөр олон нийт хамгийн түрүүнд хүний эрх зөрчсөн энэ асуудалд хариуцлага тооцохыг шаардсан. Хэдийгээр нийслэлийн олон кластер голомтой салбарын тоо буурахгүй ачаал өндөр байгаа ч хууль дүрм журмаа мөрддөг байх нь чухал гэдгийг дээрх үйл явдал нотоллоо. Өвчтөн шилжүүлэх, тусгаарлах өрөөнд байхад нь одоо яаж хэрхэн яаж одоо бэлтэх үү тэр бүх одоо дүрм журмыг бол зөрчиж ажилласан гэж үзэж байгаа. Нэгдүгээр төрх нь бол тусгаарлах өрөөтэй тэр өрөөнд байхад нь тэр ихэд дулаа хувцсыг өмсгөөд гаргах тэр шилжүүлж байгаа эмнэлэг авч байгаа эмнэлэг хоёр энэ дээр бол тун хариуцлагагүй хандсан байна. За энэ хариуцлагагүй хандсан одоо үйл явдалд бид үнэхээр одоо харамсаж байна. Коронавирусын халдвар авсан хүн сэтгэл зүйн хувьд маш эмзэг болдог. Ялангуяа дөнгөж төрсөн их халдвар авснаа мэдээд сэтгэл санааны ямар хүнд цохилтонд орсон тодорхой. Гэтэл хүний онцлог хэрэгцээ, нөхцөл байдлыг харгалзан үзэхгүйгээр өвлийн хүйтэнд амарсан ихийг хөсөлт рүү шилжүүлэхдээ хит хайн гандсан. Энэ бол эрүүл мэндийн сэтгэл зүйд ноцтой хохирол учруулсан зөрчил гэж хүний эрхийн байгууллагууд үзэж байна. Жирэмсэн болоо түртний дараа сэтгэл готрол гэдэг бол бүх эмэгтэйчүүдэд тодорхой хэмжээнд нөлөөлдөг. Сэтгэл зүйн хямралаас нөлөөлөд эргээ хүнцүү арах гэдэг ч юм уу маш олон юм үр дагавруудыг ол үзүүлсэн үйл явдал боллоо гэж бодож байгаа. Тэгээ халдвар авсан хүнийг ялгарлан гадуурх тохиолдолд гарч хагаад төр өөрөө тэн дээр нарийн менежмент зохицуулт хийж иргэдийг одоо юу гэдэг иргэдэд зөв мэдлэл өгөх хэрэгтэй боловч төр өөрөө иргэдийгээ одоо халдвар авсан хүмүүсээ сэтгэл зүйд улам ингээд сэтгэл зүйн дарамтанд орох нөхцөл байдалд ол үүсгэж ийн гэж харж байна л та. Төр хэмлэгдэр гарч байгаа тохиолдолд бол эргээд одоо жирэмсэн байгаа удахгүй төрөх гэж эмэгтэйчүүдэд бол маш их сэтгэл зүйн дарамт ирж ийн гэж бол харж байна. Эрүүл мэндийн байгууллагаас аргасан зөвлөмжийг чанд сахин биелүүлэхийг анхааруулж байна. За манай улсад коронавирусын халдвар бүртгэгдсэнээс хойш эргээд улсын онцгой комисс болон төрийн бус байгууллагуудаас тавьсан шаардлагыг чанд биелүүлж ирсэн. Гэтэл төрн иргэнийхээ үгийг сонсдгүй, ээлтэй орчин бүрдүүлдгүй. Тиймээс шат шатандаа хариуцсан асуудал ярих ёстой гэж иргэд талбай жагсан шаардсан юм а. Иргэд бол бүгд зайгаа барьчихсан. Улсын онцгой комисс яг энэ мөчид хүртэл хүндлээд бид нар бол ингээд 50 байдлаар тэмцлээ илэрхийлж байна. Тэгээ Монгол улс бол өөрөө үндсэн хуулиндаа хүнлэг эндрэнгүй ардчилсан нийгмийг байгуулна гэдээ ингээд бид нар заачсан байгаа. Монгол хүн амьд явах эрхтэй. Хүний эрхийг зөрчсөн үү? Одоо нэг удаагийн уучлалт хүссэнээрээ одоо өрийн таглана гэх юм уу? Юу гэх юм? Тэгэж харж байвал энэ бол эндүрлэхгүй. Эмэгтэй хүнд төрөхөөр гам алтна гэж ярьдаг. Тэгээ ийм яг өвлийн эд хүүтэнд одоо тэр бол үнэхээр харам одоо юу гэх юм бэ? Айгу харамсалтай одоо маш олон хүний зүр сэтгэлийг өвтгсөн дүр зураг гэж харж байна. Тэгээд ийм зүйл битгий давтагдаасаа. За коронавирусын цар тахлын үед хүний эрхийг ноцтой зөрчсөн асуудлууд өмнө нь гарч байсан. Тухайлбал Архангай аймгийн Харьяат 58 настай иргэн 22-ын довчон дээр ирээд нэвтэрч чадалгүй хүлээж байхдаа биеийн муудаж нас барсан харамсалтай яг гарсан. Тусгай үргийн онгоцоор эх орондоо ирэх оочир дараал бүртгүүлээд онгоц хүлээж чадалгүй нас барсан гэд олон баримтыг хүний эрхийн байгууллагууд энэ өдөр нэхэн шаардлаа. Өнөөдөр 19 цаг үед улсын онцгой комиссын дарга Монгол улсын шатар сайд Содбаатар, Монгол улсын эрүүл мэндийн сайд Мөнх Сайхнаар огцрох болсноо зарлалаа.
Тэгэхээр өнөөдөр олон нийт үйлс нөхцөл байдлаа холбогдуулан эсэргүүцэл илэрхийлсэн. За энэ хүрээнд өнөөдөр бол 19 цаг өнгөрөөгд. За Монгол улсын шатар сайд сод отар эрүүл мэндийн сайд мөх сайхан нар бол мэдээлэл хэлсэн. За мэдээж одоо үйлс нөхцөл байдлаар бол олон удаа иргэд санал одлоо илэрхийлэхдээ улсын онцгой комиссаас хариуцлагатай ажиллахгүй байна. Товчон дор ирээд иргэн одоо эмнэлгийн тусламж үйлчилгээ авч чадлагүй нас орсон. За одоо 11-р сарын 1-нд 11-ний өдөр одоо тусгаарлах байрнаас халдвартай иргэн гарч одоо халдвар тархсан гэд энэ бүх асуудал дээр бол одоо тайван байсан. За энэ удаа л үнэхээр хүнлэг бус байдал үүссэн учраас улсын онцгой комиссийнхэнд бол хариуцлага тооцох хэрэгтэй гэсэн ийм байр суурийг олон нийт илэрхийлж, за өнөөдөр энэ нь одоо яг энэ асуудлаар бол шадар сайд, эрүүл мэндийн сайд нар мэдээлэл өгсөн. За өнөөдрөөс одоо үүрэгт ажиллаа хүлээлгэн өгч байна, хариуцлага хүлээж байна, за уучлалт хүсэж байна гэдгээ тэд илэрхийлсэн юм а. Ингээд тэдний яриаг үзэгчтэй үргэе. Үүссэн нөхцөл байдлаа уялдуулж улсын онцгой комиссийн удирдлага огцорж байна. Өчтөр үйл явдалд гүнээ харамсаж, чин сэтгэлээсээ ийм мэдээлэл гаргасан юм аа. Шууд миний хариуцчихсан асуудал бичгэлээ. Хүнлэг ус сэтгэлгүй хүмүүс Монголын төр цөөнчсэн байгаад бас харамсаж байна. Хариуцлагатай албан томилсон Монгол Улсын ерөнхий сайд нийт ард иргэдээсээ үйлчлэл хүсэж байна. Хариуцсан салбар даалгасан ажлыг чин сэтгэлээсээ Монголын төрд хоёргүй сэтгэлээр зүтгэж гүйцэтгэлээ. COVID-19 цар тахлыг дотооддоо алдаагүй 10 сарыг бид өнгөрөөсөн. Энэ 5 сар нь шин цэгийн газрын ажил байсан. Алдаатай оноотойч коронавирус COVID-19-ийн эсрэг тэмцсэн миний тэмцэл, манай багийн тэмцэл, нөхдийн ажил зүтгэл стратегийн том алдаа гаргаагүй гэдгээ зохон тэмдэглэе. Бид дэлхийд коронавирус цар тахалтай хамгийн амжилттай тэмцэж буй 5.1-ээр нэрлэгдэж байгаа. Коронавирусээр нэг ч хүн нас ораагүй, цар тахал нийтийн өвчлөл болоогүй гэдэг чинь би бас онцолж хэлье. Тун удахгүй олон улсад вакцин зөвшөөрөгдсөн вакциныг оруулж ирж бүх ард иргэдэд вакцинжуулна. Бүх нийтийн давхлаажуулалтын ажлыг эхлэх болсон гэдгийг дуулгая. Нэгэснээ бид нар энэ коронавирус COVID-19-тэй тэмцэлд очих цагийг харж ирсэн юм а. Энэ цаг үе хүн цаг үед галын боролдод ажилласан эмч ажилтнууд мэрэгжлийн амт онцгой цагдаа хүчнийхэн нийслэл аймгийн онцгой байдлын нийт бий бүрэлдэхүүнд Монгол Улсын засгийн газар улсын хурлд бас хамтран ажилласан явдлыг талбартаа илэрхийлж байна. Ингээд улсын онцгой комиссийн даргаийн хувьд Монгол Улсын шатар сайдынхаа албыг огцорж байгаа өргөдлөө Монгол Улсын ерөнхий сайдад хуулийн дагуу өнөөдөр хөрвүүлж байна. Хуулийн дагуу шийдвэрлэх байхаа гэж бодож байна. Дахин хэлэхэд нийт ард иргэдээс үйлчлэл хүсэж байна. Ард иргэд дэлхийн нийтийг хамарсан цар тахлаас сэргийлэхийн тулд бүхэл хүчээр ажиллан ажиллаа. Хоёргүй сэтгэлээр зүтгэлээ. Үүний үр дүнд өнгөрсөн хугацаанд бид бүхэн ковид халдварын дэгдэлтийг хохирол багтаагаар даван туллаа. Эрүүл мэндийн салбарт олон жил явж ирсэн өгсөн буруу тогтолцоог өөрчлөхийн тулд бүхэл хүчээ дайчлан ажиллаа. Үүний үр дүнд тодорхой хэмжээний өөрчлөлтүүд гарсан. Үүнийг та бүхэн маань бас гарсан үр дүнгүүдээс харж болноо. Эрүүл мэндийн салбарынхны хувь 57 мянган нийт эрүүл мэндийн салбарын ажилчид байгаа. Хэдэн хариуцлагагүй хүний үйлдэлээс болж энэ олон мянган нойр хоолгүй зүтгэж байгаа. Эрүүл мэндийн салбарынхныг үгүйсгэж болохгүй шүү гэдгийг та бүхэндээ бас хэлхийг хүсэж байна. Ингээд эрүүл мэндийн сайдын хувьд эрүүл мэндийн сайдын албан үүргээс чөлөөлөгдөх хүсэлтэй одоо ерөнхий сайдад уламжлах болно. Баярлалаа. Яг энэ цаг мөчөдөө Скватрийн талбайд манай сурвалжлах баг ажиллаж байгаа. Үйл явдлыг газар дээрээс нь мэдээлье. Үзэгчдээ Монголын мэдээ та бүхэнд талбай дээрээс одоо мэдээллийг шууд хүргэж байна. Тэгэхээр өнөөдөр бол одоо олон нийт үйлс нөхцөл байдлаа холбогдуулан эсэргүүцлээ илэрхийлж, заас амны хаалтаа зөөж одоо улсын онцгой комисс огцор гэдэг энэ шаардлагыг хүргүүлж жагсан. За өнөөдөр бол
бид нарыг 19 цагийн үед төрийн ордноос дамжуулахаар мэдээлэл дамжуулахаар орох үед бол одоо ордны хоёр талаар л огцор гэдэг чагсаал үргэлжилж, за дээр нь одоо энэ хаваар явж байгаа автомашинтай иргэд бол сигналаа дуугаргаж эсэргүүцлээ илэрхийлж байсан. За харин одоо бол одоо улсын онцгой комисс 19 цагийн үед огцорно гэсэн энэ мэдээллийг бол олон нийтэд хүргэснээр за энд одоо талбай дээр жигсэж байгаа хүмүүс бас тарж эхэлж байгаа юм аа. Тэгэхээр үс нөхцөл байдалтай холбогдуулан үзэгч та бүхэндээ за энэ цаг мөчид бас талбай дээр нөхцөл байдал ямар байгааг харууллаа. Тэгэхээр иргэдийн тавьсан шаардлага бас үр дүнд хүрсэн. За дараа дараа бол одоо хариуцлагатай ажиллах нь чухал юм аа гэсэн ийм байр суурийг бол өнөөдөр энэ хүү Сүхбаатарын талбай дээр цуглаж одоо эсэргүүцлээ илэрхийлсэн хүнлэг ёсыг шаардсан иргэд бол илэрхийлж байна. За үзэгч та бүхэндээ бид талбай дээрээс мэдээллийг дамжууллаа. Сурвалжлах хагтаа баярлаа. Дараагийн мэдээ. Хүний эрхийн үндэсний комисс эрүүл мэндийн яамд шаардлага хүргүүллээ. Коронавирусны халдвартай нь батлагдсан амаржаад удаагүй эмэгтэйг шилжүүлэх явц нь хүний эрхийн ноцтой зөрчил болсон гэж хүний эрхийн үндэсний комисс үзэж байна. За комиссийн зүгээс бол энэ хүний эрхийн зөрчил гэж одоо дүгнж байгаа. За шалтгаан нь юу вэ гэхээр хоёр байгууллагын уялдаа албаа, ерэн уялдаа албаа хангалтгүй байна. Тухайн хүнийг яаралтай одоо тусламж үзүүлж, одоо эмнэлгийн тусламж үзүүлгээ үзүүлж, хувц сонорыг нь өмсүүлж, эмнэлгийн одоо тэр ажилтны ёс зүйн хэмжээнд нийцүүлэн одоо шилжүүлэн байр суулгах ажиллагаа хийх боломж бол байсан гэж үзэж байгаа. За албаны ёс сурвалжаас мэдээлэл авахад их хүүхдийн эрүүл мэндийн байдал тогтвортой хэвийн коронавирусын холбогдох эмчилгээг бол хийгдэд явж байгаа. Түүнчлэн одоо амарчсан ихэд одоо төрсний дараах одоо шаарлагтай эмнэлгийн тусламж үзүүлгээг үзүүлж хоол хүнс тэжээлэр бол хангаад явж байгаа талаар мэдээлэл өгсөн. Тухайн хүний одоо эмнэлгийн ёс зүйн ажилтны хэмжээг одоо баримтчилж ажиллах тал дээр бол шатандаа анхаарах шаардлагатай байгаа. За дээр нь одоо байгууллага хоорондын уялдаа холбоог сайжруулах тухайн тодорхой нөхцөл байдалд ажиллах горим журмыг тодорхой болгож түүнийг мөрдөж ажиллах талаар зөвлөмж хөрвүүлэхээр билдэж байна. Төрийн дунд болон анхан шатны байгууллагад ажиллагчдын зарим хайнга хариуцлагагүй үйл ажиллагааг өргөө амарч газардуулсан үйл явдал нотлоо гэж олон хүн өнөөдөр шүүмжилж байгаа юм аа. Удирдлагаар хангах үүрэгтээ дарга нар нь хариуцлага хүлээхэн тодорхой, гэхдээ ажилдаа хүйтэн сэтгэлээр ханддаг анхан дунд шатны ажиллагчдын муу хандлагыг хэрхэн засах вэ? Асуудлын энэ үндсхийг энэ удаад бид хөндлөө. Нийлхүйтийн эмгэгтэй хахир өвлөөр нэмгүй хувцастай зөөвөрлөн жишээ бол дундуулан анхан шатны альфагчдын хинэггүй, хариуцлагагүй, сэтгэлгүй бухарсан хүнд суртлын нэгэлрлээ. Өөрөндөө олоогоо олон түргэж чадахгүй байгаа эрхэн зөрчигдсэн энэ мэд тохиолдол байсаар байна. Төрийн алба хэдийгээр төр гэсэн нэршилтэй боловч хүн хоорондын харилцаа. Уг нь төрийн альфагчд иргэдтэй харилцаж байж төрийн үйл хэрэг урагш явах учиртай. Хүний нөөцийн бодлого байхгүй мэс тодлддаг ийм одоо төрийн одоо юм асуудал байна шүү дээ. Ямар одоо мессен дээр ямар хүн байх хэвээр мэрэгжлийн хүн байх хэвээр тий. Тийм алдагдсанаар одоо хамаатан садныхаа хүнийг тавина, найс нөхдөө тавина. Тэн чич яг мэрэгжлийн хүн л ажилламаар байгаа байхгүй. Мэрэгжлийн хүн мэрэгжлийнхаа ажлыг хийгээд их юм бол тэр хүн өөрийнхөө сурсан мэдснийг иргэн лугаа чиглүүлж ажиллана тийм үү. Хүндээ ээлтэй, хүний төлөө, хүүхдийн төлөө ажиллаа хийх тийм сэтгэлтэй усудаа сонгох юм бол а доодо чатны усуудаа мэдээж тэр нь бол ингээд баг багаар өөрчлөгдөд явнаа. Дээдлийн ус нь тийм сэтгэлгүй байгаа юм чинь тэгэл доотлийн усуудаа мэдээж томилгоон ч юм уу тийм юмнууд ингээд өргөжлөө яваад байгаа юм байна. Бүх үе шатн дээр дарамттай. Яг нэг өдрийн дотор 2-3 цагийн дотор бол ажиллаа бүтээн гэж бол хизээч байхгүй. Ягаад тийм дүнгийн төрсөн нялхвитэй тэр хүний тэг ягаад ботсонгүй вэ гэдэг тал дээр амар эмзэглэж байгаа байхгүй. Юу манай Монголд одоо энэ хүүхдүүдийн асуудал дээр бол одоо бид бүхэн жагсаж одоо энэ асуудлыг бол цэгцлэх одоо энэ арга хэмжээ авах одоо энэ тал дээр бол үнэхээр залуучууд бидээ оролцоод амар хэрэгтэй. Хүүхдүүдийн асуудал бол үнэхээр хэцүү байна. Бүх одоо энэ алдааныхан цаана нууц нь бол менежменттэй байгаа маа. Ерөөсөн бүх шатны төрийн одоо дээд шатны удирдах ажилтнаас эхлээд анх шатны нэгжийн дараа хүртэл удирдах ажилтнууд мэрэгжлийн биш болчиход байгаа гол нь байгаа маа. Мэрэгжлийн мэдлэг байхгүй байгаа маа. Бүх шатны удирдах ажилтныг бэлтэх, давтан сургах, одоо удирдах ажлын дадлага туршлаг бий болох чиглэлээр хүний нөөцийн менежментийн бодлого одоо боловсруулах хэрэгжүүлэх ёстой л гэсэн. Тэгэхгүй зүгээр нэг одоо өнөөдөр энэ хүнийг сольчихвол маргааш өөрөө тавьчих гол гайхамшигтай болдгийг бол нөгөө хүмүүс маань бас тэгж одоо ажиллах чадвар байна уу? Тэгэхээр яг хэм мэдлэг чадвартай мундаг одоо манай эрүүл мэндийн салбарт бол манай эмчнэр голготоор гэдэг үг шин бэлтгэсэн сайн байхыг үгүйс газар.
Сайн энэ хэлээч гэсэн сайн удирдахч ажилтан байж чадж яах вэ гэдэг. Тэгээ тусдаа мэрэгчл. Тусдаа мэдлэг ур чадвар ин тогтолцоо хэрэгтэй гэдэг байхгүй. Тэрийг эзэмших хэрэгтэй. Угн төрийн албан технологийн төвшил нэвтэрч дансны мэдээлэл шилэн болсон. Гэхдээ төрийн алба хаагчд өөрчлөлтгүйгээр хүнд суртал арилгахгүй гэдгийг хүнд суртлын индекс өнөөдрийн олон жишээнээс харж байна. Тиймээс бүх шатны байгууллагын хүний нөөцийн чадварыг сайжруулах тогтолцоог нь өөрчлөх цаг болсон гэдгийг судлаачид онцоллоо. Сүүлийн 24 цагт нийт 13318 хүнд шинжилгээ хийхэд 32 хүнээс COVID-19 илэрлээ. Бүгд Улаанбаатар хотод бүртгэгдсэн байна. Нийслэлийн Баянгол дүүргийн 12 дугаар хорооны 19 дугаар байрны 1 орцны 6 айлын хүмүүс халдвар авчээ. Нийслэлийн эрүүл мэндийн газраас нэгдсэн шинжилгээ хийхэд 13 хүнээс вирус илрээд байна. Орцсонд халдвар дарагсантай холбоотойгоор их хүүхдийн эрдэм шинжилгээний төвийн яаралтай тусламжийн дасгийн 1 эмч халдварт өртсөн байна. Тус төвд халдварын голомтой хариу арга хэмжээ авч 903 ажилтныг өчигдөр PCR-ын шинжилгээнд хамруулад байна. Эхний байдлаар 6,000 хүний хариу сөрөг гарч ажиглан тусгаарлаж байна. За өчигдөр өргөө амарчих газарт эмчилүүлж байсан 274 хүн 92 эмч ажилтнаас шинжилгээ авахад одоогор хариу сөрөг гарсан байна. Улсын хэмжээнд 13318 хүнд сорьцын шинжилгээ хийхэд 32 хүнээс коронавирусын халдвар илэрсэн. Шинээр илэрсэн тохиолдлууд бүгд Улаанбаатар хотод бүртгэгдлээ. Ингэснээр Монгол Улсын хэмжээнд бүртгэгдсэн коронавирус халдварын тохиолдол нийтдээ 1568 болсон. Үүнээс өнөөдрийн байдлаар 1033 эдгрээд байгаа бол 523 хүн эмчлэгдэж байна. Эмчилгээнд байгаа хүмүүсийн хоёрынх нь биеийн байдал маш хүнд. 7 хүнд 48 хүндөвтөр хөнгөн 466 хүн байна. Өчигдөр хамгийн их олон хүн халдвар авсан Баянгол дүүргийн 12 дугаар хорооны нутаг дэвсгэр 6 дугаар бичлэл хороолын 19 дугаар байрны оршин суугчид сөөхийн ажилчид зэрэг 450 хүнийг COVID-19 шинжилгээнд хамруулсан байна. Замун ихнийхээс өргөө амарчих газар гэсэн 3 голомт бүртгэгдлээ. Мөн монос офистой холбоотой тусгаарлагдж байсан гэр бүлийн хавтлууд засвар хийжсэн хүмүүс халдварт өртсөн. Ингэснээр Улаанбаатар хотод COVID-19-ийн халдварын батлагдсан тохиолдол 741 боллоо. Энэ хугацаанд орон нутагт нэмж халдвар бүртгэдэггүй. Улсын хэмжээнд багц өвчлөлийн тохиолдол 1067 болж сүүлийн 24 цагт 38 хүн идэгсэн байна. Монгол улсын үндсэн хуулийн цэцээ гендерийн эрх тэгш байдлыг хангасан анхны түүхэн шийдвэрийг гаргасан нь хуульчдын анхаарлыг татлаа. Энэ нь үндсэн хуулийн 14-ийн 2-т заасан хүйсээр үл ялгуурлах зарчмыг шин төвшөнд гаргалаа гэж зарим судлаачид бичсэн байна. Монгол улсын үндсэн хуулийн цэцийн өнөөдрийн дундас суудлын хуралдаанаас их олон хүүхэдтэй өрх толгойсон их эцэгтэд итгэмж олгох тухай хуулийн зарим заалт үндсэн хуулийн холбогдох заалтыг зөрчсөн гэсэн дүгнэлтийг гаргалаа. Тодорхойлбол энэ хуулиараа тэгээс 3 хүртэлх насны хүүхдтэй асарч байгаа зөвхөн төрүүлсэн ихэд хүүхэд асарсны дэтэмж олгохоор хуульчилсан нь агуулгын хувьд ижил нөхцөлд хүүхдтэй асарч байгаа эцэг дээрх тэтгэмж авах боломжийг хязгаарлаж хүүхдтэй асарч байгаа эцэг ихэд хүйсээс шалтгаалсан ялгамжтай байдлыг бий болгосон гэж Монгол улсын үндсэн хуулийн цэц үзжээ. Мөн дээрх зохицуулалт нь дам байдлаар хүүхэд асарх харилцаанд ихэд илүү үүрэг хүлээлгэх эцэг их харилцсан эрх тэгш чөлөөт сонголт хийх боломжийг хязгаарлах сөрөг үр дагаврыг үүсгэхээр байгааг үндсэн хуулийн цэц дүгнэлтэндээ тэмдэглэсэн байна. Өнөөдөр улсын хурлын чуулганы нэгдсэн хуралдаанаар Монгол улсын ерөнхийлөгчийн сонгуулийн санал авах өдрийг энэ оны 6 дугаар сарын 9-ний өдөр байхаар тогтож, холбогдох улсын хурлын тогтоолын төслийг хилэлцэж батллаа. 6 дугаар сарын 9 буюу 5 гарагт болох ерөнхийлөгчийн сонгуультай хамт улсын хурлын 28 дугаар тойрог тодорхойлбол сонгоны хайрхан дүүргийн нөхөн сонгуулийн санал хураалт болохоор байна. Монгол улсын ерөнхийлөгчийн ээлжид сонгуулийг энэ оны 1-р сарын 25-ны өдрөөс эхлүүлж, сонгуулийн ерөнхий хороо бэлтгэл ажиллаа хангаж эхлэхээр болоод байна. Монгол улсын ерөнхийлөгч ээлжийн сонгуулийн зардалд 26 тэрбум төгрөг гарах тооцоо гарсан. Харин улсын хурлын 28 дугаар тойргийн нөхөн сонгуульд 900 сая төгрөг гарахаар байсан. Хоёр сонгуулийг нэг өдөр зохион байгуулснаар ерөнхийлөгчийн сонгуулийн зардалд нөхөн сонгуулийг багтаах юм байна. Ерөнхийлөгчийн сонгуулийг бас баг зардлаар явуулах болцоо боломж харин ч ковид үед байгаа юм шүү. Нэр төвшнөр нь аймаг сум дүүргүүдээр яваад олон нийтийн цуглуулад ухуулаг сурлаа хийгээсээ илүүтэйгээр харин зураг телевизээр тодорхой асуудал дээр мэтгэлцээний маягаар ийм байдлаар сонгуулийн сурслаа өшөө зардал багтаагаар хийх болцоо боломж байхан байна гэж ингэж харж байгаа. Цаашдаа бол Монгол улсын энэ сонгуул бол электрон хэлбэртэй шилжих гэж юм болцоонууд нь бас байгаа гэж би харж байгаа.
тэр электрон гарын үсгийнхаа хуулийг хийгээд батлаад тэр аюулгүй байдлынхаа тухай хуулиудыг батлаад ингээд явах юм бол бас цаашдаа бид нар ийм шилжилтүүд хийх юм өрн болцоо байгаа. Ерөнхийлөгчийн сонгуулийн санал авах, тоолох, дүн гаргах үйл ажиллагаанд New Image Cast санал тоолох төхөөрөмж хэрэглэх юм. Энэ нь өмнө нь 9 удаа сонгуульд ашигласан олонний хилдгээр хар машин юм. Би энэ хар машинд чи итгэхээ бодож байгаа. Одоо ерөөсөө Монгол улсын янз бүрийн сонгуулиудад итгэл маш их алдарч байна. Энэ машин үнэн худалт тоолж байгаа хар толгоогоор хариуцж сонгуулийн өмнө нөхрөлийн энд ирж нэг тангараг өргөдөг тийм субъект хүмүүс бол би болмоор байна. Санал тоолох төхөөрөмжийг бол 50% нь хүртэл нь бол саналын хуудсыг тоолдог байгаа. Өнгөрсөн их хурлын сонгуулиар бол 41%. Саяын орон нутгийн сонгуулиар бол 51% нь бол тоорсон. Санал тоолох төхөөрөмжийг дүн биелний дүн гар аргаар тоолсон дүн бол хоорондоо ямар нэгэн зөрөөгүйгээр ингээд таарч байгаа. Улсын хурл оны өмнөх ерөнхийлөгчийн сонгуулийн хуулийг хэлэлцэн баталснаар энэ удаагийн ерөнхийлөгчийн сонгуул бий даасан хууль эргэцэн хүрээнд олно. Хуульд санал хураалт дууссаны дараа бүх сонгуулийн хэсэгт 100% хяналтын тооллого хийх юм. Мөн сонгогчийн хуруунд бэхэн тэмдэглэгээ хийхээр болсон. Сонгуулийн сурталчилгааны хугацаа 15 хоног байхаар тогтсон. За авилга ашиг сонирхлын гимт хэрэгээр ял эдэлсэн хүн нэр дэвшэхгүй. Харин бусад хэрэгээр ялтай байх хугацаа дууссан бол нэр дэвших эрхтэй байхаар зохицуулсан. За харин Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн төслийн шинжилсэн найруулгын төслийг боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг төрийн байгууллалтын байнгын хороо байгуулад байгаа юм. Газрын тос боловсруулах хөдөлгөөрийг дэмжих тухай хуулийн төслийг шадар сайд Судбаатар улсын хурлын даргад өргөн мэдүүллээ. Газрын тосны үйлдвэр барих ажилд оролцох ажиллах хүч мэрэгжилтэн гадаадаас авах, Монгол улсад хөдөлмөр эрхлэгтэй холбогдсон зөвшөөрлийг шуурхай олгох асуудлыг хуулийн төсөлд тусгасан байна. Мөн үйлдвэрийн усны ордын нөхөн төлбөр, машин механизм, техник, тоног төхөөрөмж, дагалдах хэрэгсэл, түүхийд бараа материалын тээвэрлэлтийг хөнгөвчлөх асуудлыг төсөлд тусгасан байна. Газрын тос боловсруулах үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил тулгамдж байгаа асуудлуудыг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн 2020 оны 8 дугаар сарын 17-ны өдрийн хуралдаанаар хэлэлцэж, газрын тос боловсруулах үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажлыг эрчимжүүлэх зорилгоор газрын тос боловсруулах үйлдвэрийг дэмжих бие даасан хуулийн төслийг боловсруулж батлуулахыг засгийн газартаа даалгасан дагуу 7 зүйл бүхий хуулийн төслийг энхүү боловсруулжээ. Хуульд заасан харилцааг газрын тос боловсруулах үйлдвэрийг дэмжих, төрөөс үзүүлэх үйлчилгээг хялбаршуулах гормийн тухай журмаар наривчлан зохицуулахар тусгасан байна. Банкийг хувьцаат компани хэлбэрт шилжүүлж, аливаа этгээд банкны хувьцааны 20-оос дээш хувийг эзэмшихийг хориглоход чиглэсэн хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт шилжүүллээ. Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулснаар санхүүгийн салбарт реформ хийн, хөрөнгийн зах зээл хөгжиж, энэ салбарт эрүүл өрсөлдөөн бий болно гэж хууль тогтоогчид тооцож байна. Санхүүгийн салбарыг шинчилж, иргэн аж ахуйн нэгжид очих зээлийн хүүг бууруулах, салбарын өрсөлдөөнийг сайжруулах гээд олон өрөөгүүжийг банкны үлийн нэмэлт өөрчлөлтөөр бий болгоно гэж ажлын хэсгийн тооцоолсон. Бусад улс орны туршлагыг судалж 2023 оны эцэс банкуд хувьцаат компани хэлбэрт шилжсэн байхаар төсөл тусгасан. Харин альва этгээд тухайн банкны хувьцааны 20-оос дээш хувийг эзэмшихийг хориглох зохицуулалт засгийн газраас үүсгэн байгуулсан банк мөн тусгай зориулалтын банкнд хамаарахгүй байхаар тусгаад байгаа юм. Хэрвээ төр өөрөө 100% өмчлөлийн системтэй банк байвал зарахгүй, хувийн банкуд бол хувьцаагаа зар гэд байгаа юм шиг л байна л да. Тэгэхээр эн чи өрсөлдөөнд илэрхий юм шудраг ус байдлыг бий болгоно. Тэгээ би бол ер нь эдийн засгийн хувьд бол альва шинжил реформын төлөө байдаг. Гэхдээ энэ хууль чинь хэтэрхий цаг үе олоог юм биш үү? Бид нар ковид үед байгаа гэдгээ маш сайн ойлгох хэвээр. Нэг хідэн банкуудыг одоо юу гэдгийг хэтэрхий орлого олчлоо, ашиг олчлоо гэд бас нэлээд темирхүү лобби яваад байгаа юм шиг байна. Гэвч бид нар Сингапурын банк шиг болох гэж байгаад Венесуэлийн банк шиг болчих вий дээ. Төрийн банкыг анх үүсгэн байгуулахад би сангийн аманд байсан. Тухайн үеийн Монгол банкны ерөнхийлөгч өртөө хагас жилийн дотор энийг буцаагаад хөвчилчнаа гэсэн ийм байдлаар бид нар энийг анх зохицуултууд нь хийжсэн. Шилжилтийн банка гэсэн байдлаар гол зорилго нь хадгаламж эзэмшигчдийн эрсдлийг төр бол үүрий хариуцгийг гэсэн ийм л агуулга 9 жил болчлоо. Одоо энэ ингээм намын томилгоо болчихсон. Одоо энэ институцийг бид нар хувь руу шилжүүлэх хэрэгтэй. Өрсөлдөөнийг тэгш хангах хэрэгтэй. Банкны хуулийн нэмэлт өөрчлөлтөнд банкны нөлөө бүхий хувьцаа эзэмшигчдэд тавих шалгуурыг нэмсэн. За тодруулбал банкны нөлөө бүхий хувьцаа эзэмшигч нь өөрөө эсвэл холбоотой нэгдмэл ашиг сонирхолтой этгээд нь ерөнхийлөгч, улсын хурлын гишүүн, засгийн газрын гишүүн зэрэг төрийн өндөр албан тушаалтан биш байх ёстойг тусгасан юм. Магадгүй одоо юу гэдэг хүүхэд залуу замд насандаа
10-20 жилийн өмнө гэмт хөргүүлсэн байж болно шүү дээ. Тэр хүнийг насаар нь бид нар ингэж ямар нэг байдлаар хувьцаа эзэмшиж байх, эсвэл одоо юу гэдэг нь банкны үйл ажиллагаа эрхлэх гэдэг юм уу? Энэ эрхийг, ажил хөдөлмөр эрхлэх эрхийг нь бол хязгаарлаж болохгүй. Энэ хуулиар бол иргэн хүн өөрийнхөө өмчийн талаар, банкныхаа тэр өмчийн талаар гомдол гарах хэрэггүй, зөвхөн нэхэмжлэл гарна гэж. Бэ тэрэ шийдвэр гаргаад Монгол банк шийдвэр гаргалаа гэхэд тэрэн дээр зөвхөн нэхэмжлэл гарна. Өөрөөр хэлбэл надад ийм учир хохирол учирсан. Тэр хохирлоо нэхэмжлэл эхэл нэгдэж байгаа. Бусдаар бол өөрх нь өмчийн маргааныг шүүх хилцэх боломжгүй болгож ийм хууль оруулж ирсэн. Энэ бол үндсэн хуулийн одоо маш том заалтыг зөрчсөн ийм заалт болж байгаа шүү. Энэ дээр бол маш анхааралтай байгаараа. Банкны хуулийн нэмэлт өөрчлөлтөөр хувьцаа эзэмшигчдийн төвлөрөл буурна. Үүнийг дагаад цаашдаа жижиг дунд үйлдвэрлэл хөрөнгө оруулалтын чиглэлээр банкуудыг төрөлжүүлэхэд анхаарах шаардлагатай гишүүд хөндөж байгаа. Банкны тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах хуулийн төслийг улсын их хурлын эдийн засгийн байнгын ороо эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэнэ. Өнөөдөр засгийн газар хуралдлаа. Хуралдаанаар COVID-19 цар тахлаа сөрөгчлөн сэргийлэхтэй холбоотой нэмэлт санхүүжилтийн хэлэлцээрийн төслийг дэмжлээ. Төслийг улсын хурлын холбогдох байнгын хороотой зөвшөлдсөж дэмжсэн тохиолдолд хилэлцээрт гарын үсэг зурх эрх олгох тухай ерөнхий сайдын захирамж гарах юм а. Дэлхийн банкны санхүүжилтээр хэрэгжиж байгаа Монгол улсад COVID-19-оос урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төслийн хүрээнд 50.7 сая амрикийн долларын хөнгөлөлттэй зээл авахар төлөвлөж байна. Дээр хөрөнгийг хүн амын 60 хүртэлх хувийг даргалхажуулахад хүрэлцэх вакцин авах, тээвэрлэх, хадгалах, аюулгүй байдлыг хангах, орон даяар түгээх хянах зэрэгт зарцуулна. Мөн тарилга хийх, гарч болох хүндрэлээ сэргийлэх, дархлаажуулалтын хамрагдлын төвшинг өнлөх зорилгоор 8,000 орчим эмч мэрэгжилтэнг сургаж бэлтгэх юм байна. Хүн амын 60% дархлаажуулахад 2 сая орчим хүн тун вакцин шаардлагатай гэсэн урьдчилсан тооцоо гарсан байна. Эрүүл мэндийн байгууллагын 12,000 орчим ажилтан дархлаажуулах ажилд оролцох төлөвтэй байна гэж засгийн газрын хэвлэл мэдээлэл олон нийтэд харилцах хэлтсээс мэдээллээ. Манай улс Аз номхон далайн худалдааны хилэлцээрт нэгдэж 7 дахь албан ёсны гишүүн орон боллоо. 2021 оны эхний өдрөөс хилэлцээр хэрэгжиж эхэллээ. Энэ хүрээнд Монгол улсаас бүгд найрамдах хятад ард улс руу экспорт хийх хамгийн эхний гарал үүслийн гэрчилгээг дотоодын тосны ургамлын 40-50% экспортлох зуучилдаг үндэсний аж ахуй нэгж авсан байна. Өмнө нь рапс экспортлоход гайлийн татвартай холбоотой ямар нэгэн хөнгөлөлт идэлдэг байсан. Харин одоо 65 тонн буюу нэг вагон тутамдаа Монгол мөнгөөр 4-5 сая төгрөгийн хөнгөлөлт идэлэх боломжтой болж байгаа юм байна. Манай Саас нохон далайн худалдааны хилцээрт нэгдснээр үндэсний аж ахуй нэгжүүд 2.9 тэрбум хэрэглэгчтэй томоохон зах зээлд 10,000 гаруй нэр төрлийн бараанд 5-100% хөнгөлөлт идэх юм байна. Ингээд хөнгөлөлтийн ач тусвал манай Монголд орох экспортын бүтээгдэхүүний төвчлөний тоо хэмжээ улам нэмэгдэнэ. Дээр нь энэ тарайлага одоо энэ тарайлага одоо хараад одоо жишээ нь манайх дараах гэж байгаа. Өшөө ер нь олон төрлийн бараа байгаа юм байна да надад чинь тий. Тэгэхээр эдгэрийн үн мөн бас дотооддоо бас жоохон нэмэгдэх боломж үүсэж байгаа гэж бид хардаг юм да. Аз нахуун далайн худалдааны хилцээрт нэгдснээр манай улс гадаадад зах зээлд хэлэх хөрөнгө оруулалт татах чухал ач холбогдолтой. Бизнес эрхлэгчид худалдааны түвшинд төрөлжүүлэх экспортын бүтээгдэхүүний төрлөө нэмэх нөхцөл бүрдэж байгааг албаныхан онцолж байна. Манай улсын худалдааны хоёр том хөрш болох бүгд найрамдах Хятад ард улс, бүгд найрамдах Солонгос энэ хилцээрт байдаг. Тиймээс хоёр улстай хийж байгаа худалдаанд тодорхой хэмжээнд эергээр нөлөөлнө гэж албаныхан үзэж байна. Өөрсдийн улсууд руу импортлж байгаа өөрт хэрэгцээтэй байгаа бараанд хөнгөлт үзүүлэх энэ хооронд худалдаа хийвэл хөнгөлт үзүүлэх энэ нөхцлөө зааж өгдөг, бараа бүтээгдэхүүнээ зааж өгдөг. За жишээ нь бол Хятад улс бол 2,807 төрлийн бүтээгдэхүүний импортын тарифыг хөнгөлнө гэсч заасан байдаг юм байна. А Монгол улс бол Монгол улс руу орж ирж байгаа 366 төрлийн бүтээгдэхүүнд импортын тарифыг одоо хөнгөлт үзүүлнэ, 10-100% хөнгөлт үзүүлнэ гэсэн байдаг. Аз нахуун далайн худалдааны хилцээрийн гишүүн орнууд манай улсын гадаад худалдааны нийт бараа эргэлтийн 70 орчим, экспортын 90 орчим, импортын 30 гаруй хувийг эзэлдэг. Аз нахуун далайн хөгжиж байгаа 6 орн өөр хоорондоо худалдааны хөнгөлөлт үзүүлэх зорилгоор Бангкокийн гэрээг анх 1975 онд байгуулсан. Сүүлд 2001 онд Хятад улс хилцээрт нэгдснээр цар хүрээгээтэлж 2005 онд нэрийг нь Аз нахуун далайн худалдааны хилцээр болгон өөрчилжээ. Цагийн
Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрөөр байгаль дэлхтэй хүнээр Ус аймгийн Өндөр хангай сумын иргэн Алтан Гэрлийг онцолж байгаа юм а. Тэрээр нутгийнхандаа жимсний аж ахуй эрхлэхийг уриалж 1000 яматай байснаас 1 га талбайд чацарган тарих хэмээн зөвлөдөг байна. Өнгөрсөн жилийн Өндөр хангай сум 60 гаруй тонн ургац хураан авч аймагтаа тэргүүлэх хэмжээнд хүрсэн байна. Байгаль цаг үеийн нөхцөл байдлаас үүдэлт бэлчээрийн мал аж ахуйгаар амьдрал ахуйгаа залгуулах нь зарим талаараа эрсдэлтэй байна. Тиймээс нутг орондоо чацарган тариалах санаачилгыг Алтан Гэрэл анх 2011 онд гаргаж байжээ. 1000 яма наста 1000 чацарган дээр энтэрсэн юм чдэг болсон яг үнэлдэг тийм. 1000 яма наса яхаар 1000 чацарган тарсан илүү өргөж штэ. Эхлээд 1000 малтай байснаас 1 га талбайд чацарган тариалсан нь илүү ашигтай гэж ярихад тийм ч олон хүн итгэл төрөөгүй нь лавтай. Учир нь энэ нутгийнхын чацарган нэгдэг жимсийг сонсож байснаас биш тарж ургуулж байсан дуршлаг байхгүй юм аа. Тэгээд хүний санаачлах ганцхан мод өгөөд байхгүй зөвлөө зөвлөгөө өгдөг. Одоо тэгэл яаж модоо ургуулах уу, яаж услах уу гээл. Тэгэл хор мор цацах, тэгээ модоо тайрах майрах тэр зөндөө зөвлөгөө өгдөг л дээ. Ер нь бол газар маш бас ашигтай гэдэг нь ер нь сумын ард иргэдэд нэлийн хэлж ойлгуулсан юм л дээ. Энэ хүний тусламжаар 200 мод авч тусалцаа болж өгч надад өгчээсэн. Тэн дээр нэг өөрөө 200 нэмж тариад 4 5 дахь жил дээр явж байна уу. Тэр энэ жил нэг 6 7 сая төгрөгийн ашиг тон 300 гарсан. Дараа жилээс бол нэг 2 тонн гаргаж авах нөхцөл төлөвлөгөөтэй ажиллаж байгаа даа. Энэ хүнний тосломжоор өөрөө нэг га газар авсан. Энэ жилийн ургацт яг нэг тон 600 шахуу цэцэрэг манаа авсан. Тэгээ одоо энэ төрөвч айл бол одоо ургацтай өртсөн. Доодлал одоо дөнгөж энэ жил одоо эхлээд ургац авч байгаа гэхдээ 6 7 сая төгрөгөөс дээш одоо орлого олж явах чинь ийм л болсон байна л да. Манараас одоо тэрсэн төрөвч айл бол одоо зарим 12-13 тонн авчийн. Нэг гаагаас. Одоо Өндөр хангай сумын 30 гаруй айл жацраган тарьж байна. Хэдийгээр улирлын чанартай ч гэсэн 200 хүн ажлын байртай болсон. Ганц мал аж ахуйгаар амжиргаа залгуулдаг байсан сумынхны хувьд ч сэтгэлгээ нь өөрчлөгдөх болжээ. Нэгдүгээр байгаль дээлт. Жацраган бол бэлчээр талхалдаггүй тийм ээ. Гэдэг талаас нь иргэдэд маш их ойлгуулж хуулга хийж тэгээд одоо дан ганцаар одоо ашиг олъё гэсэнгүй шүү дээ. Бусад хүмүүсийг араасаа дагуулж за шинээр тариалын эрхлэгчдэд одоо суулгацуудыг өгч тэр олддггүй байсан суулгацыг ахаад хүлэмжинд хийж одоо хүлэмжинд боожуулаад тэгээд иргэдэд тарааж өгөх энэ ийм ажлуудыг бол хийж гисэн. За тэдний үр өгөөжөр өнөөдрийн одоо энэ чацарган эрхлэгчд дээр нь одоо энэ өндөр ангаас юм одоо шилдэг одоо бас сайн чанарын чацарган нийлүүлдэг одоо томоохон Монголын нэртэй одоо корпорациудад нийлүүлэлт хийх энэ боломжийн их үсрэг бол тавилаа. Алтан Гэрэл ахны 200 цуулах зүгээд тэрийгэ тариалаад авсаа одоо ингээд ажлын их үсвэртэй орлоготой тем болоод явж байна. Тэгээ нэг мод тарих юм бол нэг насны буян, хоёр мод тарих юм бол хөд насны буян гэж мод тарих юм бол бас байгальд дээлтэй эко бас их сайхан юм зүйл юм байна гэж хэлжсэн. Наацх нэг сайхан үнэртэй, сайхан өнгөтэй сай хамттай байх шинэ юм байна л да. Тэг одоо бидний араас чацран тарьсан хүмүүс бол бидний алдааг давтаагүй тойрсон учраас одоо бас илүү их амархан амжилт хүрч байгаа. Бидний зүгээр суусан бол хий анхаарах уу? Бид нар одоо хөдөлмөлөөд жилд одоо 60 тоноос доош бодлон одоо юмс хураагаад эхлэхлээр зөвөр ирэхгүй одоо том компаниудын одоо анхаарал хүртээлгэх шинэ болчиход байгаа юм л да. Нэгц үндэсний байгууллагын хүн амын сангаас Монгол улсад 4 PCR шинжилгээний аппарат олгосны нэгийг Баян Улгийн аймагт олгохор боллоо. Аймгийн засаг даргын тамгийн газраас өгсөн мэдээллээр тус аппаратыг ирэх 7 хоногт Баян Улгийн аймагт хүргүүлэх юм байна. Баян Улгийн аймаг нь хүн ам олон мөн Цагаануур бамтар дамжуулан Оросын холбооны улсаас газрын тосны бүтээгдэхүүн импортлж байгаа коронавирусний халдвар тархах өндөр эрсдэлтэй аймагуудын нэг юм а. Иймхүү PCR шинжилгээний аппараттай болсноор сэжигтэй тохиолдол илэрхэд сорцыг ховд аймагт илгээхгүйгээр орон нутгаар шинжилгээ хийх боломж өрдөж байна. Ховд аймгийн Жаргалант сумын нутаг бичгтийн хөтлийн хяналтын цэг орчимд өнгөрсөн онд олон улсын стандартад нийцсэн автовокзал барих ажил эхэлжээ. Одоогоор барилгын суурийн ажил дуусчих 20-30% гүйцэтгэлтэй байна. Тус ажлыг 3 дугаар сард эхэлж энэ онд бүрэн ашиглалтанд оруулахаар төлөвлөсөн байна.
Энэ автовокзалд 5 давхар бөгөөд олон улсын стандартад нийцэн үүнд үйлчлэгээний танхим ачаа хадгалах хэсэг эмчийн үзлэгийн өрөө хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд зориулсан ариун цэврийн өрөө тээвэрчид зорчигчдод үйлчлэх зочид буудал байх юм байна. Мөн 20 автобусны гараж техникийн үйлчлэгээний цэг 100 гаруй автомашины ил зогсоол бий болох юм байна. Баянгар аймгийн цагдаагийн газраас орчин цагийн цагдаагийн байгууллага үүсэн байгуулагдсны 100 жилийн ойг өгтөж 100 зөв хөөхөд 100% сэтгэл ханамж 100 бүтээлч ажил 100 төл мал аяныг эхлүүлсэн байна. Монгол улсад орчин цагийн цагдаагийн байгууллага үүсэн байгуулагдсны 100 жилийн ойг өгтөн аймгийн цагдаагийн газраас 100 жил 100 бүтээлч ажил арга хэмжээг зохион байгуулж эхлүүлжээ. Энэхүү арга хэмжээний хүрээнд цагдаагийн албан хаагчдын болон иргэдийн эрүүл аюулгүй орчинд ажиллаж амьдрах нөхцөл бололцоог хангахад чиглэсэн урлаг спортын уралдаан тэмцээн, соён гүйцэтгэх ажил, сургал сурчлахаа зэргүүдийг хийхээр төлөвлөсөн байна. Он одоо олон жил ажилласан ажилтан албан хаагчныг орон сууцтай хөнгөлөлттэй өнөр орон сууцтай болгох энэ ажлыг бас бид нар бас төлөвлөсөн. Тэгэхээр энэ бүтээлч ажлууд бол энэ ондоо бүгд хийгдэж дуусгаар ингэж төлөвлөж байгаа. Иргэдэд төргөн шуурхай үйлчлэх, иргэдэд хөрсөн үйлчлэгээ үзүүлэхний үр дүнд иргэд цагдаад хандах ихтгэл нэмэгдэх, хоёрдугаар цагдаагийн байгууллагын үйлчлэгнээс иргэдийн сэтгэл ханамж 100% байхад бас чиглэж байгаа. 100 жил 100 зөв хүүхэд хүүхэд хамгааллын үйлчлэгийг сайжруулахар болжээ. 100 хүүхдийг зөв хүн болгох, эрсдлээс урдсан сэргийлэх сорилгоор сэтгцийн эрүүл мэндийн үндэсний төвтэй хамтран сэтгц зоншилгоо, сэргийн засах, эмчилгээ болон сэтгэл зүйн сургалтыг зохион байгуулах юм байна. Цагдаагийн байгууллагаар үйлчлүүлж байгаа иргэдийн цагдаад итгэх итгэл, хандах хандлагыг дэмжлүүлэхэд чиглэж ажиллах юм байна. Ялх үетэй хийгээд тусгаарлах явцдаа хүний эрх зөрчсөн үйлдэл холбогдох албан тушаалтнууд хариуцлах үйл явц. Үндсэн хуулийн цэц хүйсээр ялгуурлахын эсрэг шийдвэр гаргалаа. Улсын хурлын баталсан хууль цэцэд ийхүү өдөрчээ. Монгол улсын иргэлэгчийн сонгуулийн санал авах өдрийг 6 дугаар сарын 9-ний өдөр гэж тогтлоо. Өнөөдөр коронавирусны халдварын 32 шин тохиолдол нийслэл бүртгэгдлээ. Дональд Трамп Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүний хуваар ард түмэндээ сүүлчийн удаа хандаж мэдэгдэл хийлээ. Өнөөдөр Америкийн нэгдсэн улсын 46 дахь ерөнхийлөгчөөр сонгогдсон Жозеф Байден тангарага өргөн. Жозеф Байдны тангараг өргөх ёслолыг цахимаар шууд дамжуулна. Америкийн 46 дахь ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслол урд өмнөхөөс өөр онцлог ихтэй болохоор байна. Үгээр цагийн үрд мэдээллийн хөтөлбөрийн дотоод үйл амьдралыг хэсэг өндөрлөж байна. Одоо үзэгчдийн анхаарлыг дэлхийн мэдээнд хандуулж байна. Мэдээллийг редактор Алтан Гэрэл өргөнө. Орой өндөрг. За оройнд. За дэлхийд дахинд дэлхийн томоохон хэл мэдээллүүдийн анхаарлын хэрэгслэр бол за Америкийн нэгдсэн улсын шинээр сонгогдсон ерөнхийлөгчтэй холбоотой мэдээлэлүүд бол зөнхөлж байна. Зөвхөн холбоотой мэдээллээр гадаад мэдээг эхлүүлье. Америкийн нэгдсэн улсын шинээр сонгогдсон ерөнхийлөгч Жозеф Байден, за дэд ерөнхийлөгч Камала Харрис өнөөдөр Америкийн цагаар 12 цагт, харин Улаанбаатарын цагаар шөнийн тэгтэг цагийн орчимд тангараг өргөнө. Зөвхөн холбоотойгоор үүрэгт ажиллаа шилжүүлэн өгөх гэж байгаа Дональд Трамп Америкийн нэгдсэн улсын төрийн тэргүүний хуваар ард түмэнд сүүлчийн удаа хандаж мэдэгдэл хийгээд байна. Тэрээр ард түмэндээ хандаж хийсэн мэдэгдэлдээ бүрэн эрхийнхээ хугацааг дуусгар болсныг хүлээн зөвшөөрч байгаагаа илэрхийлээд за шинээр сонгогдсон ерөнхийлөгч Жозеф Байдны засаг захиргааны амжилтын төлөө залбирах болно гэдгээ мэдгдсэн юм. Би шинээр ерөнхийлөгчийн засаг захиргаа Америк орны аюулгүй байдлыг хангаж хөгжин цэцгэлээсээ хэмээн залбирч байна. Джо Байден болон түүний засаг захиргаанд амжилт хүсэж Америк аюулгүй байдлыг сахин хамгаалж улс орноо хөгжүүлэхийг ерөөхийн ялдамд хамгийн сайн сайхан бүхнийг хүсье. Америк нэгдсэн улс хүч чадал болон манлайллаа дотооддоо гэлтгүй гадааддаа ч сэргээж чадсан. Мөн бид дэлхийн түүхэнд хамгийн агуу эдийн засгийг байгуулж чадсан билээ. Дэлхий дахин манай улсыг хүндэтгэж байна. Тиймээс энэхүү хүндэтгэлийг бүү алдаарай. Тэрээр ард түмэндээ хандан салах ёс гүйцэтгэх үеэр түүний ерөнхийлөгчөөр ажилласан цаг хугацаанд үргэлж дэмжлэг туслалцаа үзүүлсээр ирсэн гэр бүл дэд ерөнхийлөгч Майк Пенс болон түүний гэр бүл мөн цагаан ордны ажилтнууд Трампийн засаг захиргааны гишүүд болон иргэд түмэндээ талархаж байгаагаа илэрхийлсэн юм. Мэдэгдлийнхээ төгсгөлд энэ сарын 6-нд Капитолийн ордонд болсон эмх замбраагүй байдлыг онцлоод аливаа хүчирхийллийг зөвтгөх ямар ч шалтгаан байх ёсгүй гэдгийг цохон тэмдэглэсэн байна. Тэрээр Мэрилин мөждөх Эндрюс цэргийн баазаас нэг дугаартай онгоцыг сүүлийн удаа хүлэглэж Флорида дэх Мара Лаго эдлэлдээ очих юм байна.
Өнөөдөр Америк нэгдсэн улсын 46 дахь ерөнхийлөгчөөр сонгогдсон Жозеф Байден болон дэд ерөнхийлөгч Камала Харрис нар тангарага өргөхийг дэлхийн хэвлэлд онцолж байна. Коронавирусны цар тахлын үеийн нөхцөл байдал мөн өнгөрсөн 7 хоногт Конгрессийн ордонд болсон үймэн самуунтай холбогдуулан ёслолын арга хэмжээний хөтөлбөр түүхэнд анх удаа харьцангуй нарийнсан байна. Цагийн ордны 100 танхимд түүнийг албан ажлаа хүлээн авах үйл ажиллагааг Америк нэгдсэн улсын 50 муж мөн дэлхийн улс орон цахим хэлбрээр харах юм. Хэдийгээр ёслолын арга хэмжээг цахимаар харуулгач за аюулгүй байдлыг хангах үүднээс үндэсний гвардын 20 мянган цэрэг нийслэл Вашингтон хотноо хамгаалалтанд гараад байгаа юм. Ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслолыг энэ жил эвнэгдэл уриатаагаар зохион байгуулж байна. Жой Байден тангараг өргөснөхөө дараа Вашингтон ДС хотын гудмаар олонний өмнө ил гарч ирэн мэдчлэн алхахгүй. Харин автомашинаар шууд цагаан ордон руу очих магадлалтай байж. Түүнийг тангарага өргөх ёслолын арга хэмжээнд Трамп оролцохгүй гэдэг нь ойлгомжтой болсон. Цагаан ордонд албан үүргээ хүлээж авмагцаа хэд хэдэн шийдвэрт гарын үсэг зурна гэж ажиглагчид хэлж байна. Жозеф Байден тангарага өргөснөхөө дараа Америкийн экс ерөнхийлөгчд болох Барак Обама, Жорж Буш, Билл Клинтон нартай нэгдэж Арлингтоны үндэсний оршуулгын газар дах нэр нь үл мэдэгдэх цэрэг эрсэд зориулсан дурсгалд цэцэг өргөх юм байна. Вашингтон хот Капитолийн ордонд болсон үймэний дараагаар бараг 1-7 хоногийн хугацаанд онц байдлын горимд байна. Хэдийгээр Жо Байден Америкийн нэгдсэн улсын төрийн шин тэргүүний халааг авч байгаа ч коронавирусны халдварын цар тахлын эсрэг тэмцлийн хүрээнд нийт Америкчуудад хандан бүрэн эрхийнхээ хугацааг авснаас хойш 100 өдрийн турш амны хаалтаа зүүх уриалгыг тангараг өргөх үеэр гаргахаар төлөвлөж байгаа хэмээн ойрын их сурвалж нь мэдээлж байгаа. Тангараг өргөх ёслол 3 цаг орчим үргэлжилнэ. Өмнөх жилүүдтэй харьцуулбал тангараг өргөх ёслолд биечлэн оролцох хүмүүсийн тоо харьцангуй бага байх юм. Вашингтон ДС хот болзошгүй үймэн самун болон жагсаал цуглаанаас урьдчилан сэргийлж дотоодын цэргүүдээр хамгаалалт гаргасан төдийгүй Америк нэгдсэн улсын зарим мужид ч мөн адил цэргүүд хамгаалалтанд гараад байгаа юм. Ёслолын ажиллагааны үеэр COVID-19 халдвараас болон болзошгүй жагсаалаас урьдчилан сэргийлж олон хүн цуглуулахгүй байх үүднээс зарим метроны буудлуудыг хаасан байна. Ингэснээр Америк нэгдсэн улсын ерөнхийлөгчийн тангараг өргөх ёслолын үйл ажиллагаа бараг анх удаа цэргийн өндөржүүлсэн хамгаалалтандор явагдахад бэлэн болоод байгаа юм. Тангараг өргөх ёслолын дараа шинэ ерөнхийлөгчийн нэрэмжит үдшиглэг болно хэмээн мэдээлж байна. Мөн Америкийн нийгмийн бүхий л төлөөлөл оролцох цахим жагсаалыг улс орон даяар дамжуулан үзүүлэх юм байна. Үзэгчдэд Америк нэгдсэн улсын 45 дахь ерөнхийлөгч Дональд Трампын албан үүргээс бууж байгаа. Мөн Америк нэгдсэн улсын 46 дахь ерөнхийлөгч за шинээр сонгогдож тангарага өргөх гэж байгаатай холбоотой мэдээллээс энэ цагт өргөлээ. За дөнгөж сая хүлээж авсан мэдээллээр нийслэлийн засаг даргын захирамжаар өргөө амарч газрын дарга Баясгалан нийслэлийн засаг эрүүл мэндийн газрын дарга Төмөрбаатар нарыг үүрэгт ажилласан чөлөөлсөн мэдээллийг албаны их сургуульч өглөө. Одоо та бүхэн цагаараагийн дэлгэрэнгүй мэдээлэл хүлээ авцгаана уу. Мэдээллийг цагаараа хөтлөгч Ариун Заяа өргөнө. Арам дөрвөн үзэгчдээ 1-р сарын 20-оос 21-ний өдрийн цагаараа мэдээллийг цагаурын байгууллагаас бидэнд ирүүлснээр бэлгэн хүргэхэд бэлэн боллоо. Тэгэхээр өнөө маргааштай бол үлний масны хувьд их их нутгаар тогтургүй буюу солигдмол өвөлтэй байна. Хурд ондсны хувьд шөндөө уулз голын сав газраар өдөртөө бол алтан салбар уулс орчмоор үл ялэг хэмжээний цас орно. Бусад нутагт бол цас орохгүй. Салхины чиглэл гол төлөв баруун өмнөөс чиглэлтэйгээр секундэд 6-11 м хүч салхилах хэдийч нутгийн зүүн хагасдаа секундэд 12-14 м хүч ширүүлсэн. Агаарын температурын хувьд уснуур болон дарахтын хотгор завхан голын их хүрэн бэлчэр Эдэртэс голын хөндөй орчимд шөндөө 30-35 өдөртө 22-27 км/цаг. За уулархаг нутаг болон гол мөрний сав газар орчмоор шөндөө 24-29 өдөртө 13-18 км/цаг. Говийн бүс нутгийн өмнө хэсэг болон цас багтаа ингэр эвэр газар орчимд шөндөө 9-14 өдөртө 3 км/цаг хоёр лим дулаан. Бусад нутагт шөндөө 18-23 өдөртө 4-9 км/цаг багнаа. Өргөжлөлөн үзэгч та бүхэнд дэлгэцнээс нийт нутгийн цагаараа мэдээллийг бүлээн авч утсан нь.
Өдөр шөнө 12 өдөртөө цас бодрон 2 хэм хүйтэн. Удаан гомд шөнө 31 өдөртөө өвчин 22 хэм хүйтэн. Ховдод шөнө 18 өдөртөө өвчин 9 хэм хүйтэн. Алтай хотод шөнө 18 өдөртөө өвчин 2 хэм хүйтэн. Улаанбаатар шөнө 21 өдөртөө өвчин 10 хэм хүйтэн. Тосон Цэнгэл шөнө 31 өдөртөө өвчин 18 хэм хүйтэн. Баян хөнгөрт шөнө 18 өдөртөө багавдр үйлдэл 5 хэм хүйтэн. Мөрөнд шөнө 18 өдөртөө өвчин 4 хэм хүйтэн. Хатгал шөнө 19 өдөртөө өвчин 6 хэм хүйтэн. Цэцэрлэг хотод шөнө 12 өдөртөө багавдр үйлдэл 10 хэм орчим. Хар хорин шөнө 14 өдөртөө багавдр үйлдэл 4 хэм хүйтэн. Арвахэр шөнө 13 өдөртөө багавдр үйлдэл 1 хэм хүйтэн. Булган шөндө 21 өдөртөө багавдр үйлдэл 6 хэм хүйтэн. Дархан хотод шөндө 21 өдөртөө багавдр үйлдэл 10 хэм хүйтэн. Эрдэнэт шөндө 17 өдөртөө багавдр үйлдэл 4 хэм хүйтэн. Чаар шөндө 20 өдөртөө үйлшин 9 хэм хүйтэн. Сүхбаатар шөндө 25 өдөртөө багавдр үйлдэл 11 хэм хүйтэн. Зүүн хараач шөндө 24 өдөртөө багавдр үйлдэл 11 хэм хүйтэн. Зумадар шөндө 19 өдөртөө багавдр үйлдэл 6 хэм хүйтэн. Багнуур шөндө 28 өдөртөө багавдр үйлдэл 11 хэм хүйтэн. Чингис хатад шөндө 25 өдөртөө багавдр үйлдэл 13 хэм хүйтэн. Баруун хатад шөндө 20 өдөртөө багавдр үйлдэл 11 хэм хүйтэн. Чабасан шөндө 20 өдөртөө үйлшин 8 хэм хүйтэн. Мандалгавч шөндө 17 өдөртөө багавдр үйлдэл 5 хэм хүйтэн. Талан цатгад шөндө 14 өдөртөө багавдр үйлдэл 1 хэм хүйтэн. Хан богдод шөндө 10 өдөртөө багавдр үйлдэл 1 хэм хүйтэн. Сайн шиндэд шөндө 20 өдөртөө багавдр үйлдэл 9 хэм хүйтэн. Замын удад шөндө 22 өдөртөө багавдр үйлдэл 6 хэм хүйтэн. Улаанбаатар хотод шөндө 22 өдөртөө багавдр үйлдэл 9 хэм хүйтэн. Одоо Улаанбаатар хотын ойрын 5 хоногийн цагийн гарагийн мэдээллийг танилцуулъя. Бүрэн гарагаас бямб гараг хүртэл нийслэл хотод үйлрэхэг байж, шөндө 18-22 өдөртөө 6-аас 9 хэм хүйтэн байхвал даваа нэм гарагуудад цас орж, шөндө 16-22 өдөртөө 7-16 хэм хүйтэн байх нь. Үзэгч та бүхэн цагийн гарагийн мэдээллийг танилцууллаа. Өчигийг сайхан өнгөрүүлээрэй. Хэрэг үзэгчдээ, бид та бүхэндээ цагийн хүрд мэдээллийн хөтөлбөрийн 5 гарагийн дугаарыг үзүүллээ. Цагийн хүрд мэдээллийн хөтөлбөртэй хамтдаа байсан та бүхэнд баярлалаа. Сайхан амарцгаарай. Баярлалаа.